Эрхэм гишүүд, та бүхэнд энэ өдрийн ямар амгалан айлтгая. 2026 оны Монгол улсын төсөв одоо батлагдаж байна л да. Тэгээ бид нар төлөвлөгдсөн төсвөөс 1.1 ахинадыг багасгаж байгаад багш нарынхаа цалин нэмсэн. Ахмадуудынхаа тэтгэвэр тэтгэмжийг 8.5%-аар нэмж байгаа. Залгуулад одоо энэ эмч нар маань бас цалин нэмнэ гээд ингээд хөдөлгөөн өрнүүлээд эхэлчлээ. Ер нь бүх салбаруудын цалин нэмэх шаардлагатай болдог юм аа. Хувийн хэвшлүүдийн цалин нэмэгдэх шаардлагатай болдог. Дагаад нэмэгддэг. Яг ба энэ цалин нэмж байгаа өөрөө бас сайн үр дүнгүүд байдаг аа гэж хэлсэн. Эргээд нийгмийн даатгал, НӨАТ, ГАЛ хэлбэрээр төсөвт орлого ороод ирчихдгийн цалин нэмэгдэхлээр. А гол нь би энд одоо сууж байгаа эрхэм төсвийн ерөнхийлөн захирагч нараас асуух гээд байгаа. Та бүхэн минь одоо Монголд энэ үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүн, Монгол үйлдвэрлэгч нараа хэрхэн дэмжих юм бэ? Та бүхэн энэ одоо төрийн худалдан авалтаараа одоо энэ Монгол үйлдвэрлэгч нараа хэрхэн дэмжих талаараа энд одоо танхимд сууж байгаа төсвийн ерөнхийлөгч захирагч нар та бүхэн өөр өөрсдийнхөө одоо энэ жилд захиран зарцуулах хэмжээнээс хэдийн хэмжээг Монгол үйлдвэрлэгч нарт зориулахаа нэг хэлээд явчих. Одоо энэ танхимд ер нь хэдэн сайд нар байна? За, тэгэхээр сайд нараас за дөрвөн сайд нараас сонсъё. А энэ танхимд байхгүй байгаа сайд наруудаас бас бид нар бичгээр одоо энэ хариултыг авъя. Тэгээд үйлдвэрлэгч нартаа бас харуулъя. Энэ бол одоо төр бол хамгийн том одоо үндэсний үйлдвэрлэгч нарыг дэмжих том хүч. Эх оронч худалдан авалт гэдгийг бид нар төрөөсөө, бид нар өөрсдөөсөө эхлүүлэх хэрэгтэй байгаа шүү. За. За, боловсролын сайд. За, Пумсалмаа гишүүний асуултад хариулъя. Ер нь бол төсвийн мөнгө өөрөө дотоодынхоо аж ахуйн нэгжүүдэд бас орлого болж орж ивэл энэ бол маш сайн ийм цикл эхэлнэ гэж харж байгаа. Энэ утгаараа жишээлбэл манай салбарт бол тоног төхөөрөмжийн зардал дээр ер нь бол сандал ширээ. За, одоо мөн одоо гал тогооны тоног төхөөрөмжүүд байдаг. За, энэ тендер шалгаруулах явцад бол ер нь дотоодын аж ахуйн нэгжүүдийг илүү одоо дэмжих, за тэдний үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг худалдан авах ийм бодлого явагддаг аа гэдгийг танд хэлье. Баярлалаа. За. За, бусад сайд нараас тэгээд бичгээр авчаарай.